Сайн байна уу? Намайг Болооч мөнгөн цэцэг гэдэг. UBS телевизийн кино албанд 12 жил ажиллаж байгаа. Кинонд дуу оруулагч чигчэн бэсг байна. За, будаа аваарэ, будаа аваарэ. Шинхэн сайхан будаа байна шүү. Будаа аваарэ. Тэгэл 10 жилдээ телевизийн хүн болох юмсан, телевизээр ярьдаг, эсвэл хөтэлдэг хүн болох юмсан гэдэл мөрөөдөж ингэж ирсэн. 6 настайгаас эхлээд л дуулж бүжгэлдэг тийм хөтэйсэн. Тэр үед касетны хөгжим байдаг байсан. Хоолоо өөрийнхөө хоолойг бичээд дуулж байгаагаа, шүлэг уншиж байгаагаа бичээд, сүлдээ өөрөө өгүүлэлэг бичээд тэрийгээ ингэж үжгэлж уншдаг тий. Кинонд дуу оруулах гэдэг маань одоо бие даасан урлаг. Тийм ч учраас одоо дуу оруулагч хүнээс маш их мэдрэмж шаарддаг. Их нэрийн өрх. Гэсэн маань муу юм болохгүй хаа. Эсминд эргээд ирэх байх. Хевлэх үр маань аавыгаа хамгаална үсттэй. Сайн байна уу? Намайг Мисуа гэдэг. Үнжээ. Ихчээ. Үнжээ яг юм бэ? 3 сар дагалдсны эцэст анхныхаа гол дүрт дөө оруулж байла. Тэрний өрхөд үнжээ дөө оруулсан гэхээр хүмүүсээ маш гоёор хүлээж авдаг тийм. Ингээд ийм гоё хит кинонд дөө оруулсандаа маш их баяртай байдаг. Дөнгөж одоо оюутны ширээнээс орж ирээд надад маш хариуцлага бодогдсон л доо. Чадна гэсэн итгэлээрэл ажилласан да. Би дандаа дарж унтдаг байсан юм чинь мэдгүй яадгийг. Би мэднэ, мэднэ. Гэхдээ би өөртөө ч хамт нөгөө эрдэнэ рүү очихыг огтхон ч хүсэхгүй байна. Экстуд руугаа орохдоо амьдралд болж байгаа болсон ч юм уу те ямар нэгэн сөрөг бүх юм аа ингээд орхиод жүжигчний гарах гээд байгаа үзэл санааг л одоо монгол хэл дээр хэлэн дээр одоо буулгана гэсэн үг шүү дээ. Орчуулагчийн текстийг бид бүхэн мэдрээд тэгээд тархиндаа текстэд боловсруулаад зүрх сэтгэлдээ үйлдвэрлэе дуу хоолоогоороо гаргана гэсэн үг хэвгүй юу? Би чамд үзүүлээд өгнө гайгүй. Чихэн болоод миний байрыг булах гээд байгаа юм хэлээд. Нэг дуу оруулагч 5-аас 6 дуу, за 3 дууртэй доотлон 3 дуу уншдаг. За ингээ хоолоо салгахаар хүүхдийн дуу, эмээгийн дуу, за тэгээ гол дуурын хамхтыг ч юм уу гэд ингээд би зөөлхөн хоолойтой учраас дандаа эрэг дуурт дуу оруулдаг байхгүй юу. А тэгвэл би ингээд сөрөг дуурт те дуу оруулмаар санагддаг байхгүй юу. Даалт утга санаа гаргаж дуу оруулна гэдэг маань энэ ажлын маань гол одоо онцлог гэх юм уу гол учин байгаад байгаа юм л да. Үнэхээр ойлгохгүй байна гэж хэлж ийнү эсвэл би ойлгохгүй байна гэж хэлж ийнү те жишээ нь би чамд хайртай эсвэл би чамд хайртай гэдэг ч юм уу те ингээд хайртай ирнэ үгүй ядаад байгаа юм эсвэл би чамд хайртай яг энэ дууны өнг техникээр те тоглох бас нэг хэлбэр одоо ойлгосон биз те явж үз би далай руу орж хэсэгээ түүх минь хөтөллөө нөгөө ер нь дур алган дээр ингээд л шилжилтүүд гарна л та оо маш баян эмхтэйж хаад ятаа болох ч юм уу те эсвэл суул дараа эмхтэйж хаад хүчрэхийг болох гэх мэтчлэн мэдээж зарим үед хит их сэтгэл хөдлөлтөө автна уйлаад ажиллаа хийж чадахгүй зогсчихна. За Хонгконг гараг ух царгээ богино хэмжээний кино. Тэр нь гол дүр төжиглж тоглоод анхны өрн бүтээлх юм уу да. Тэгээд тэрнээс хойш 12 онд амжихуй арай гэд кинонд тоглосон. А 2015 онд миний хнэр тагнуулч гэдэг кинондас гол дүрт тоглосон. Чи бас эмхтэн үнийг ингичгэж болохгүй шүү дээ. Хүн байх тухай манай багш ярьдаг. За та нар эхлээд жүжигчин болоё гэвэл эхлээд хүн бай гэж ярьдаг. Харилцаан дээр, нөхөрлөл дээр за хайр дурлал юу гэдэг нь бүх зүйл дээр чин сэтгэлээсээ хандна гэдэг мань бол баг хамгийн чухал зүйл юм уу та? Ерөөс бүх зүйл маш энгийн. Зүгээр л хайр л тий. Хүндэл өнгөрөө. Дүүнэртаа тий. Эхлээд ер нь багаас нь ингээд өөрийнх нь одоо зүрх сэтгэлд байгаа тэр авьяасыг нь өөрөөр нь ингэж гаргаж ирээд тэрүүгээр нь ингээд бас тэр өгөгдлөө өөрөө дотоод сэтгэл зүрх сэтгэлээрээ чагнаад олоод тэгээд тэрийгээ хөгжүүлж чадах юм бол амжилтанд хүрэх юм шиг санагддаг шүү дээ. Уучлаарай. Удаан хугацаанд тантай уулзах чадаагүй. UBS-ийн кино албан төрөлөө 2008 он. Хайртай сонирхсан зүйлээ араас тууштайгаар явж чадах юм бол цаг хугацаа
чамаг үнэлэх болно гэж хэлмээрээ.